ч хасаагагүй баг сар болсон байжгаад ингээ ярьс чи гинт авир ичсэн. Сайн сайн маань хаа. Би ажилласаа ирчээ сууж гээ. Тэгээд өнөөдөр яг ингээд надад үнэхээр бүр ингээд хийя гэсэн ч хийх юм үнэхээр байхгүй заяа. Ингээ хийх албатай юм ерөөсөй байхгүй учраас одоо ядаж бичлэг хийдэ гэд би бодвол хийх гэж юм л да. Гэтэ надаа одоохондоо санаа алга заяа. Яг энэ бичлэгэн дээр яг юу үзүүлэхээ би үнэхээр мэдгүй байна. Юу ч гэсэн яриад эхэлчихье. Тэгээд тэр дундаасаа онгод маа намайг олж ирүүл нэг юм болгож одоо хий да гэж би бодлоо. Тиймэр ч юмсан өнөөдөр би ажилтай байхдаа миний өнөөдрийн ажлын фэшн бол энэ байлаа. Би өглөө эрт сэрэл нэг тийм жоохон зориглог тавиад байгаа хгүй. Би өнөөдөр 10 гэж сэрэл. Тэгэд нүрээ бодож агаад. Тэг би өнөөдөр за. Энэ хараа. Одоо би танарт таад харагч гинүү энэ нүдний бодолд I'm obsessed. Ингээ мингээ тодруулах гэж ашигладаг надаа нэг юм бор мэдгүй баг 7-8 жил надад байгаа нэг юм аль миний бодлоор ойлгомжтой хугацаа багцаа дууссан нэг тийм хар харандаа байдаг хгүй юу? Тийм ээжээсээ юу нэр хулгайлж ирсэн тэрийг. Тэгээ тэрүүгээрээ гинт зүгээр юм зурж үзмэр санагдаад тий би энэний энэ хоёр дээрээ ингээд юм жоох сүйл зурсан юм бүр. Аа хөөрхөн харагдчихад миний нүд бүр oh my god янзаг. Би үсээ ингээд дээш нь боогоод яг тэгэхли би үсээ угаагаагүй маа. Өчтөр би усан дарах хэрэгтэй байсан боловч усан дараагүй. Yo guys. Би танарт үнэн хэлэх үү? Энэ бол гэхдээ үнэхээр интернет дээр бүр би бүр арай л дэндүү юу нээлттэй байгаагийн шинжил яхаар та буруу байх заяа. Та бүхэн бас битий ингээрэй. Гэхдээ би өсөр насантай хатуу хулмастай байсан шүү дээ. Би одоо энэ дээр үнэхээр одоо бол миний сул мунаас тийм эвгүй үнэн мөнөр гарахгүй за бүр гавдаг юм аа гэхэд яг тэр чи яаж арчлах нэг юм мэдж байгаа шүү дээ. Тэг би өсөр насны хүүхэд байхдаа хулмастай байсан за. Guys, it's so hard. Гэхдээ үнэхээр хулмастай хүүхэд байна гэдэг бүр үнэхээр хэцүү байдаг байсан заяа надаа. Яагаад яг ихлээр ажил би бүр үнэхээр миний яг өсөр нас эхлэх нэг 14 мөн насаас ахуулаад бүр ингээд амар хүлэрдэг хөөхт болсон. За чи ингээ уулын ингээд октод мөхтөө чи нэг сүрхий хүлэрч ярдггүй шүү дээ. Тэг би болохоор бүр амар хүлэрдэг болж эхлэв заяа. Тэгэл сух мух бүр амар хүлэрүүд. Тэг тэр үед би яаж хаад ингээд ерөнхийдөө бол хамаадныхаа хөөхтүүд мөхтүүд найзууд мэдэж юу гэдгийг ингээ баг юуны гудамжны зүгээр нөгөө нэг байранд амьдрах хөөхтүүд мөхтүүд ингээ хуцсандраа амар солигдох за. And that's not good. Тэгээд ингээд хулмастай болчихоо гэж. Тэг би хулмастай болчоод Яй, I don't want to talk about it. Яг үнэ яах гэж ярьчихвэ. Тэгээд хулмастай болчоод ингээд би өөрийг ингээд хулмастай гэдгийг хүлэн зөвшөөрөхийг амар хүсдэггүй за бүр ингээд тэр бол надад хэдэж тохиолдож болохгүй зүйл гэж би амар боддог гэсэн аахгүй. Тэгээд ингээд тоохгүй юм шиг яваад байгаа шүү дээ. Тэгээд ер нь бол өсөр насны хүүхэд гэсэн стил ингээд жоохон хөөхт заяа. Өөрөө өөрийгөө яаж бүрэн арчлахаа ерөөсөй сайн мэдгүй. Тэгээд яг би бол үнээр усанд ордог байсан. Яа энийг ингээд хулмастай байсан ч юм уу тийм хулмастай хүмүүсийн нийгэмлэг надтай үнээр санал нийлэх байхаа. Хулмастай байна гэдэг чинь тэр хүн ингээд заван усанд ордог мордгүйтэй маш бага тохиолдолд таамаатай. Бусдаар л үнээр ингээд зүгээр л хүлрэлтэнд тгийж үнжтэй эсвэл ингээд хитрхи аим хүлрдэг хүмүүс байдаг юм уу? Гэтэ тэглээгээд хулмастай бай гэсэн үг биш шүү манайхаа. Энийг имжилж болно. Имжлэхээс гадна ингээд те янзалж болно. Тэрийг сэргийлж болно, you know? Зүгээр суралцах хэрэгтэй. Тэгээ би яг суралцаж ихийнхаа өмнө хулмастай өгөх тахта. Гээ тэт тэт тохиолдолд өөрөө тэрэнд итгэхийг хүсгүй байсан ч гэсэн окей би хулмастай юм байна гэж анзарч исэн үе байд. Энийг удаад манай ээж бүр цаа. Наадмаа ээж ингээд хэвэлдэ төвчлээ яалаад. Girl. Яа бүр амар ичмэр оостэй. Хамгийн анхны намайг ингээд чи хулмастай биш гэж хэлж дээрлэгсэн үн манай ээж. Тэгтээ угаас тэгээс тэгэх хэрэгтэй. Манай ээж бол яг үндэ зөв зүйл хийсэн гэж би бодож байна. Тэгээд ингээд бэжсэн чи хулмастац юм шүү. Гэлүүтэй мэдгүй ээ. Манай ээж яг ингэж ярьдаг байхгүй юу? Та минь тэр нөгөө богоонд шийдсэн түүхийг санаж байна уу? Тэрэн дээр манай ээж бас яг чи шийдсэн үгүй тийжсэн шүү дээ. Яг тэрнтэй ядлахаа чи хулмастац юм биш үү ч үлээ. Тэгэл би бүр тийм баха. Тэгээд тэгээ манай ээж нэг тгийж хэлээ. Тэгээ дараа нь би ингээл эргэн тойрны хүмүүс ингээд хулмас өнөртэйд ингээд би эвгүй байгаад байгаа нь мэдэгдэн шүү дээ мэдээж. Тэгээ тэр үед ингээд миний тэр өнөрөд ингээд victimize буюу ингээ хохирогч болж исэн хүмүүс би үнээр чин сэтгэлээс уучлалтгүй. Тэгээ тэр үед яг үндэ ингээ жихнээсээ хохирогч болсон байх магадлалтай хүмүүс нь яг миний нөгөө нэг хамгийн сайн найзууд зөө. Нөгөө одоо болтлоо одоо найз надтай найзууд байгаа my friends. Тэгээд ингээ би одоо бодход бол үнээр ойлгомжтой надаас хурамс үнэртэжсэн за тэр жийл мэлгэш. Тэгэхэд манай найзууд ингээ төвчээд ч гэх юм уу ингээд миний сэтгэлийг бодоод хизээч надад ингээд чи амин балир үнэрчин гэдэг хэлж байгаагүй заа. Тэгээд түүний талаар ингээд миний хулмас ингээд байхгүй болсон ч тэрний талаар юу нэгэн ингээд хизээч байгаагүй юм шиг бидэд ингээд яриаггүй заа юм.
Гэхдээ би бол мэднэ манахаа гэж. Та намайг хайрлаж хамгаалсан баярлаа. Одоо бол би муухан өнөртдгүү үсттэй. Би гуйж ийн. Тэгэж л энэсээ болоод би ингээд яг тийм ухраас би ингээд муухан өнөртгөөс амар айдаг юм шиг байна. За одоо. Одоо бол би үнэхээр хулмас молмас юу ийдээ. Oh my goodness, тийм өнөрнэс бүр амар айдаг за. Тэгээд яг уу ингээд угаасаа өсвөр насны хүүхэд байха болчлоо шүү дээ. Хөшрөөд ингээд өсвөр насаас бол гарцсан билээ шүү дээ. Би ч өөрийгөө би амар өсвөр насандаа байгаа л гэж боддог байсан. Саяхны хүртэл. Тэгсэн чи ямар үхснээр нь 20 яг ямар үхсний 23 настай эмэгтэй хүн өсвөр насандаа байх уу? Гэхдээ яг үндэл миний сэтгэл зүйн байдал үлээ би өсвөр насандаа байгаа юм шиг л байдаг заа юу. Ингээд найз залуугаасаа бараг ингээд цаг тутамд асуудаг заа юу. Би муухан өнөрч дээ нү. Би муухан. Тэгээ манай найз залуу бүр ингээд одоо бол ингээд 4 жилийн дараа бүр ууралдаг болсон. Би ингээд тэр асуултыг асуухаас айдаг заа юу. Гэхдээ ингээд миний тэр параноя ингээд яна надаас муухан өнөрч чадах үү гэсэн айц ингээд хөдлөөд байгаа юм чи. Тэгэл би муухан өнөрч дээ нү. Гэхдээ амар ууралдаг цаа. Чи ямар ятаргаатай би чам ингээд 4 жил хилээ. Чамаас хизээж муухан өнөртдөг вэ? Тэгэж үйл заа юу. Тэгээд чи намайг ингээд одоо намайг хөөргөх ёстойгоо мэдчихэж байгаа юм чи. Тэгэл тийгүү чи өстой цэцэг шиг өнөртдөг өнөртдөг гэж намайг хашгируулаад. Тэгэл тэг юм бол би өргө цэцэг гэж боддог ш. Тэгээд яг зүгээр л ашласаа ирж суудаг би та бүхэн холмстайсэн түүхээ яриад өгч үү? Өнөөдрийн бичлэгээр одоо юу хийх ёол би сайн мэдэхгүй байна. За тэгтийн хэрвээ энийг зүгээр бөөнөрөө зүгээр л нэг юм бонус бичлэг маркийн гинт бичлэг хиймээр санагдал хийцэн гэсэн тийм бичлэг болгочт юм билүү? А миний найзууд болон надаас нас дээш хүмүүс хилээд өгөөрэй. Надтай адилхан бодож гэнэ үгүй юу? Миний заяа ингээд харахаар шууд айдас төрдөг төрлийн хүмүүс бол өсвөр насны хүүхдүүд. Ягаад ч юм аа сонио Монголд ч тэр энд ч тэр би ингээд өсвөр насны хүүхдүүд харна шүү дээ. Ойлгомжтой яг нэг юм 14, 5, 6, 6 настай. Maybe 17 ч юм уу тий. Тэгээд ингээд байгаа байдал нь ингээд нэг юм хэр тэнэг гэдгийг нь бол би мэдээд байгаа шүү дээ. Өөрөө би тэнд хэдэн цаг жилийн өмнө байсан учраас. Дээрээс нь амар зоригтой. Амар зоригтой. Яг юунд ч ингээд нухлуулаагүй явж байгаа ер нь л бол хийх тохиолдолд. Тэгээд ингээд тийм хүмүүс харахаар ингээд хэлж мэлэх юм амар юм намайг амар гомдоохч юм шиг ингээд амар намайг амар шүүмжлэх зам шиг санагч байгаад би өсвөр насны хүмүүсээс амар айдаг шít. Тэгээд касан дээр сууж байгаа бол өсвөр насны хүмүүс ирнэ шít. Тэлтэнгүү тэр охтод бүр ингээд ёо бодог мутгаар бүр амар гоё цаа бүр oh my god бүр яг ингээд TikTok-ыг үнээр ингээд харж бодоод байгаа хүмүүс чинь энэ хит юм биш тэгэж хармаар бүр амар хөөрхөн цаа. Тэгээд ингээд хумс хумс нэгээд бүгдээрээ хумс хумс илгэцэн. Тэгэл тэнгүүд би ингээд гээд байж байгаа шті касныхаа ажлыг хийгээд тэг ингээд над руу харангууд нь би дотроо яг ч юм би ийм хүн бишээ би энэс хамаагүй гоё шүү би хамаагүй кул шүү тэгээд юу гэсэн чи цаадаг шті тэг би яг үндэ заримдаа ингээд альбаа шивээсэ гаргадаг за өсвөрсөөс зүгтөл хэрэгэр тэг яа тийм мэдгүй зүгээр л нэг тийм би таалагдчихсан юмсэн гэж бодогдоод байдаг за тэр нь амар сонирн боод Яг би тэр өсвөр насны хүмүүст таалагдчих ямар үгснээ хийнэ. Гэхдээ одоо бодвол тийм болоод би YouTube дээр амар гайгүй байдаг бах тий. Угсаа манай өсвөр насны хүмүүс чинь бүр амар хөчрхөн штеп Монгол. Тэгээд ингээд тэр хүмүүсд хэнийг үдж ийн тэр нь л гайгүй явна гэдэг юм ер нь ол algorithm маань яваад байгаа штеп. Тэгээд тийм байхад тэр хэдээ би таалагдж байгаадаа бол баярлдаг аа. Hello guys. Хүүе тэгсэн чинь манайхоо надад нэр ойрд нэг бодсон юм бэ нэ. Би ингээд YouTube-ийг ингээд харахгүй юу? Тэгэл YouTube-ийг ингээд хараад коммент энтер уншингууд ерөнхийдөө яг одоо ингээд миний бичлэгийг үздэг хүмүүс нь дандаа удаан үзэж ирсэн хүмүүс байх тохиолдол амар их цаана. Тийм анх удаа үзэж байгаа хүмүүс айгүй цөөхөн. Гэхдээ би тэнгуүтлээ Instagram дээрээс нь YouTube-ийнхаа ингээд нөгөө юм үзэгчдийн одоо юу гэхүү ингээд тайлбарламжийг харсаахгүй юу? Тэгсэн чи тэрэн дээр ингээд миний YouTube-ийн бараг 97% нь үлээ эмхтэн. Эмхтэн хүмүүс за яг уу ай Үнэхээр баярлаа. Эмэгтэйчүүдээ let's go. Эмэгтэй хүмүүс цаа тийм гэсэн 3% нь эрэгтэйчүүд тийм биш аахгүй. Тэгээд би ингээд гинт анхнаа бол надад ерөөсөө яг тэр нэг тийм юу ч хэлэхгүй нэг тийм хамаатай биш юм шиг санагдаад байгаа байхгүй. Тийм ингээд харсан чи би бодлоо. Нэгдүгээр эмэгтэй хүмүүс яагаад надад тийж их дуртай юм бол? Guys, is it because тэг би ингээд бодохгүй юу? Энд дээр яг миний нөгөө нэг би өөрөөгөө царам муутай гэж бодоод илэрсэн байсан гэдэг ингээд орж ирж ийн л та. Яг ийм бодол төрсөн аахгүй эхэндээ надад Тата угаасаа ямар ингээ YouTube дээр би бол одоо ингээ хөөрхөн байх гэдгээрээ бол хэдэж бичлэг хийж байгаагүй шүү дээ. Одоо ингээ юу гэдэг юм мэйк ап энтер хийдэг ч юм уу нэг юм гадаад үзэмж нь агүй тийм хамаатай YouTube-ийн бичлэг хийдэг хүн бол би биш гэж боддог зөв үүрэгөө.
Тэгээ тийм болохоор нэгдүгээр дугаас нэг тийм хөөрхөн мөрхөн охин биш болохоор ингээд залуучуудад нэг таалагдахгүй. Тэгээд яг хөөрхөн биш гэсэн би ингээд жоохон хөвгчлтэй мөвгчлтэй болохоор ингээд охтуудад би тал илүү таалагдж байгаа юм байна. Ингээд би бодохгүй. Тэгээд би бодож исэн нь why? Яа надаа хүн болоход дуртай байж болтгүй юм бэ? Яг үгүй. Тэгээд яг би энэний шалтгааныг ингээд хайгаа би найз залуутайгаа ярилцахгүй. Намайг яагаад ингээд ер нь багыл ихтэй хүмүүс ерөөсөө тахдгүй юм бол гэдгсэн чинь чиний ингээд ярьдаг сэдвүүд чи ер нь жоохон эмхтэй хүмүүсийн сонирхол төрлийн сэдвүүд шттэ. Ингээд амар юм emotional тал руугаа жоохон юм юу. Одоо миний ингээд эмоц эмоц амар их харагдах. Тэрийг одоо ингээд эрэгтэй хүмүүс яг үндэ ингээд нэх үзэхгүй байгаа гэдгсэн юм. Тэг би юу гэсэн юу хуцаад байна чи? Юу гэж чи намайг ягаад дарамжлаад байна? Тэг би ингээд тоглоод тгсэн чи маань үгүй. Одоо ингээд ямар ч эрэгтэй хүн YouTube дээр ингээд те амрын амрын ингээд гоё юм үзье гэж оронгуутлаа. За энэ охины юу ээ дий ингээд шээс мэсэн түүхийг сонсъё гэж бодож бол орохгүй шүү дээ. Тэгэл би за нэр үний юм бэ гэж би бодсон. Одоо угаасаа намайг дагдаг хүмүүс чи их их нэмэгтэй хүмүүс байгаа даа шүү. Тэгээ яг хөө цөөхөн ид эрэгтэй хүмүүс бол байгаа заа юу. Ох тэр эмэгтэй эрэгтэй хүмүүстэй маш их баярлаа. You guys know. Таид үнэхээр жинхэнэ амьдрал ойлгож байна. Надад дуртай байгаа чинь баярлаа. Зүү шийдэр. Тэг яг хөө бусад эрэгтэй хүмүүстэй зориулаад тэгээ би ингээд YouTube дээр ингээм туршил тэмэр байхгүй юу? Таидтэй нийлээд заа юу. Одоо ингээд хүмүүсээс ингээд нэг юм за ийм юм хийвэл эрэгтэй хүмүүс илүү сонирхолтой байх аа бла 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 ийм хийвэл ингээд эрэгтэй хүмүүс чамаа ингээд олж илүү үзэх байхаа маха гэсэн ийм санаанууд гарч ирж штт. Тэнгүүд би тэр хэдийг туршингаа бичлэг хийж үзсэн заяо. За тэнгүүд нэг сар марын дараа тийч ингээд аналитик нь гараад ирж штт. Тэнгүүд эрэгтэй хүмүүс их үзээд эрэгтэй хүмүүсийн маань үзэлтийн хувь ингээд ихсч үгүй юу гэдгийг бөөнөр үздцгээе. Тэгээд тихгүй болвол би юу гэж бодох вэ гэхлээр эрэгтэй хүмүүс яг YouTube дээр зүгээр л ингээл хүн үзгэл дургу байдсан юм байна. Тэг яг ч миний буруу байж болохгүй. Тэгээд тийм байна. Тийм болохоор тэр туршилт маань туршилтанд маань үгүй оролцоорой манайхаа. Би тэгээд дараагийн хамшлагаас ахуулаад жоохон хийх гэж үтнэ. Гэхдээ тэрэн дээр одоо жишээ нь эрэгтэй хүмүүс оруулахын тулд мөмө гарга марга гэж одоо ингээл комент бичиж үнхээр магадгүй за хүмүүс. Тэр нь өөрсдийнх нь амар хөвгчлээ. Тэгэл бичдэг бах тийм комментиг. Тэгэл бичих чагаа бол бичгээсээ өмнө болоо. Яг I really don't need to. Тэг ингээд пүсгээ гарга, мөөмө гарга марга гэж ингэж комент бичингүүд энэ хүмүүсийн толгоо би ингээд тэрийг уншин гутлаа. Ямар амар бутар юм бэ? Яг тийж бодно гэж бод, тэгнэ гэж боддгийм юм уу? Эсвэл ингээд хараад би ингээд нэг мөөмө гаргацдаг юм билүү гэж боддгийм мэдгүй I don't know. Тэг тийм болохоор тийм жоохон гаж донтой юм, гаж үзэлтэй юм бичих чагаа бол юу нь бичихгүй байсан дээр дээ. Гэхдээ яг бичмээр бол бичиж болно л доо. It's just not very appreciated. Тэг тийм байна. Бусдаар бол миний амьдрал ингээл байж л байна. Өнөөдөр чи нэрийг битүүний өдөр шүү дээ. Миний одоо яг ингээд битүүн гэдгийг сансан чи гинт амарс, шууд амарс тэглэр уншсан. Сайн миний ингээд энерги амирын гисэн явжсэн шууд битүүн гэлтэж дүү. Тэг одоо яг оройн 6 цаг 58 минут болж байна. Хэрвээ яг энэ цагаар би Монгол битүүнд байсан бол манай гэрийнх нь яг одоо оройн хоолыг идээд байж байгаа сэлэнгэд. Тэгээд girl би таид цагаан сараар идэх дуртай хоолудаа хэлчих үү. Энэ амар сонио. Би буудалд нэг дуртай биш юм баггүй юу? I'm so sorry зэв. Бонор миний цагаан сарын одоо ингээд Монгол гэр бүлийн ихвчлэн иддэг хоолнууд дээр надад юу юу таалагддаг талаар би та бүхэнд ярьж өгье. Гэхдээ ийм юм ярих чинь яг үндэ эрэгтэй хүмүүст сонирхолтой биш байх тийгш. За. Эхнийх нь болохоор заяо. Юу нь бол ерөнхийдөө би буудалд нэг ямар дуртай биш. Тэгэхээр одоо ингээд цагаан сарыг би төсөөлөхдөө гой бууд идэндэ гэж юу боддгоо заяо. Цагаан сар миний хувьд салат. Миний хувьд гол дүр нь бол салат. Тэгээд тэр салат ямар байх хэвээ гэхлээр. Салат нь би тэр чи юу л эрдэнэ шиш биш ээ. Нөгөө ийм ногоо нэг юм жижигэн юу вэлээ? Beans. За тэгтээ миний юу ярьж байгаа мэдэж байгаа шүү дээ. Горох гэдэг ийм жижигхэн нэг балер юм ялцгаа нэг юм байдаг шүү дээ. Тийм гадна талтай юм хайлтнастай. Тэрийг бол би салаатанд үнэхээр байх ёсгүй гэж боддог. I think it's illegal. Би амар дургу. Тэгэд манай тгсэн чинь сая Монголд очиход манай ээж яг тийм ийм горохтой хийсэн сахгүй яг хөө би идэж бол чадна л та. Тэгтээ бүр ингэж ом ном ном бүр амар тгийж бол итэхгүй заяа. Зүгээр ингэж их нөгөө ногоо юм норцсон байх гэж бодоод л тгсгээл иддэг цаа. Тэгсэн чинь манай амар таалагдсан гэсэн. Надаа бол тэгээ сонгон байж болно, сонгон байхгүйсэн ч болно, it's okay. Тэнгүүтлээ
ер нь бол жоохон нялцгайдуу талтай салат нь би их дуртай. Тийм. Гэт майноз нь их биш ингээд хотгаа ингээд хийнгүүд ингээд гэ дуурдсан шүү дээ. Тэгэж дуурахгүй байгаа бол тэг хамгийн гол нь яг ингээд манай ээжийн хийдгээр, манай гэр бүлийн хийдгээр биш бол би ингээд айлт очихороо салат идэн л тий юу гэж мэдэрч ин чи ингээд айлт очичоод хоолмал иддэггүй ингээд хүмүүс үйд шүү дээ. Disrespectful. Би бол идэн л тий өөрөө өвчлээд. Гэтэл ингээд яг дотроо болвол манай гэрийн салат хамаагүй гоё юм байна. Яг нэг тиймэрхүү юм хийдэг үз шүү дээ айлт очихороо. Гэтэл угаасаа би нэг айл майлаар хэстэгч байгаагүй юм дөө хийж юу нэг айлт очих сонирхол байгаагүй. Тэгээд за ингээд салат өнгөрлөө заяа. Салатны араас заяа. Миний хоёрдугаар одоо юу гэхүү хамгийн хайртай цагаан сарын үеэр иддэг бүр амар гоё юм юу гэж сүтэ цай заяа. Сүтэ цай, сүтэ цай зүгээр л жирийн сүтэ цай байна Аяган Батар. Тэгээд нөгөө ингээд цагаан сар дуусны дараа ингээд ууцны ямаха ингээд хэрчэд бөнөр иддэг штэ зураад. Тэг ингээд ууцны яг нэг юм өөхөн жоохон ингээд алга болоод тэг дан юм зөөлхөн тийм уят мах гарч ирдэг нэг хэсэг байдаг шүү дээ та хэд мэдгүй тэрийг би ягаад өөрөө ингэ заогоод байгаа юм болов тий тэрийг заяо тэрийг сүтэ цайнд хийнэ сүтэ цайнд хийгээд maybe нэг ганц 2 минут хүлээн тэгээд махаа идээд араас нь цайгаа уу энийг заяо энийг ингэж идэж үзэж байсан хүн л ямар амар гоё гэдгийг ойлгох хэрэг цаа. Тэгэд мэд үзээгүй хүмүүс бол заавал үзээрэй заяа. Угаас одоо л айлуу дууцсан юм ах байгаа билгүү дээ. Тэгэд ер нь бол it's crazy. Яг тэгэж идэх бол бүр амар гоё заа. Тэг ингээд би тосмасан нэг дуртай биш ирнэ яг тэр ууцын махнаас гарч байгаа жоохон тосно гэсүүтэй цай дотроо бүр амар гоё. Монголд байгаа ютубер хүмүүс юм цагаан сарын мукбанг хийгээсэй гэж би амар хүсэж байна. Түл бол бүр амар гоё юм. Энийг үзэж байгаа нэг тийм алдартай хүмүүсийн фэн ч юм уу тийм болвол алдартай хүмүүсийнхаа комент дээр ороод ингээд "Hey, цагаан сарын мукбагийн юу л үзэх хүмүүс амар их байна" гэж бичээд өгөр гуйж байна. Түл бүр амар гоё гасан гадаад үйдэг хүмүүс үс ингээд. За одоо би салат идэх чинь манай салат ийм байна бла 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 гэнгээ үзүүлвэл бүр. Тэгэд миний 3 дахь дуртай цагаан сарын юм болохоор бас яг цагаан сар дуусны дараа ирдэг зүйл заяа. Тэр нь юу вэ гэхлээр нөгөө нэг хэвэн баваа ингээд манай гэрийнхэн лав ингээд айл ашаар ингээд тараагаа дүгдөх байхгүй. За тэднийд 2, тэднийд 3. Тэгээ манайд нэг 2 3 л ирнэ заяа. Манайх ингээд жижигэн гэр бүл болохлээр 2 3 л ирнэ. Тэгээд тэрийг яг үндэ манай гэрийнхэн ч гэсэн нэг сүрхий идэхгүй за. Тэрийг хин дуусгадаг гэж. Одоо манай гэрийнхэн яаж байгаа бол би мэдэхгүй заяа. Баваа идэх юм байхгүй. Хивэн бав идэх хүн байхгүй манай гэрийнхэн бол хивэн бав бараг авч явахгүй байх цаа. Би гэхдээ ингээд хивэн бавыг ингээд жоохон цагаан сар мар дуусаад жоохон ингээд хатварсан байдж штий. Тэр үед ингээд хугалж агаад тий дахиад сүтэ цайн дотор эсвэл олвол байх уу цайн дотор. Girl. Өглөө өдөр орой хизээч хамаагүй би тэгэж идэж бол чадна. Ингээд юмэг ер нь би халуун цай манд уусгаж идэх ямар дуртай байхгүй тий ингээд эмгэн шиг гэдэг би бүр гэр бүлийн хаанч тэр найзуудаас тэр зөндөө сонсч ийсэн заяо. Тэгээ яах гээ. Тийм байна. Гэтэл яг энэ яриад байгаа юмнуудын хаа аль нэг нь ч би өнөөдөр итгэхгүй л дээ. Аа сүтэ цай. Oh my god, сүтэ цай би бол ууж чадах юм байна. Тэг сүтэ цай уугаад тэгээд өөр юм Монгол гэхэд ойртчих ямар хоол байна одоо. Түндэг шарч идэх гэхээр амар. Арай л горе байна тий. Цодож миний жил болж байгаа юм биш ч манайхаа. Би жил ууж илдэв шүү дээ. Би тэгээд ууж илдээд яг үндэ амар дуртай цаа. Тэг би жил орохыг яг сайн юм юм уу муу юм юм уу гэдгийг бол ойлгохгүй заяа. Манай ээж хизээч надаа жил орох муу юм уу сайн гэж юу хэлж байгаагүй заа. Зүгээр ингээд жоохон засал масал хийх хэрэгтэй байдаг аа. Жоохон юм аюултай жил болчдөг гэж ярьжсэн ахгүй. Тэгээд заслаа хийлэгчгээр амар гоё жил байх хэрэгтэй юм шиг мэдгүй. Би үнэхээр ойлгоогүй заяа. Гэхдээ миний бодлоор нэг юм би бол жоохон юм Америк бодлоор буюу oh this is my year гэнгээд за миний жил орж ирэх гэдэг тэгж бодоод байгаа байхгүй юу. Тэгээд би энэ жил ер нь бол ингээд хүс син юмнууда амар тийм эр зоригтой хүчтэй хийх гэж хичээнэ. За тийм байна. Гэр бүлийнхэнтэйгээ цагаан сар сайхан тэмдэглээрээ ян зүрийн амар айл майл хисэх мисэх тэгэлтэй ингээд нэг юм олон тийм хөбөөнд амар олоолаа байдаг гэр бүл мэр бүл амар олон хүмүүс орж ирдэг гэр бүл мэр бүл ч юм уу. Ийм хүмүүс яг цагаан сарын үеэр ер нь бол бүх гэр бүлүүд амар стресстэй гэж би бодож байна. Тэгээ тийм стрессэнд өртөж байгаа гэр бүлийн гишүүд байв. Зүгээрээ цагаан сар удахгүй дуус чинь битгий санаа зав гоё хоол идээл стресс фри байцгаа юм анаха. Тэг тийм байна. Цагаан сараар
одоо ингэ ширээний нөө үйлчлэгч хийдэг хүмүүс байдаг шүү дээ. Тэгээ үйлчлэгч хийгээд ёо тэгтээ. Энийг үйлчлэл одоо ингэ цагаан сар нөө орж ирсэн хүмүүс тийг үйлчлж байгаа айлын охтууд бүр амар сайн мэдэх болцоо. Миний заяо цагаан сар үнэхээр би яг ойлгож ил та тэр тийм муухай зүйл бол биш заяо. Тэгтээ үнэхээр дургуй нэг юм байдаг гэсэхгүй. Тэр нь ингэ Тэгэл хүмүүс ороод ирэн зэв. Хүмүүс ороод ирэнгүүт за ингээл бууза тавимаа гэвэл тэгэл бууза тавингууд бууза тавьсан байж хорондоо цайгаа аваачиж өгөө. Цайгаа аваачиж өгөөл ингээл нэг тэгж мэгдэн штэ. Тэгэл ингээд яг цайгаа аваачиж өгч жахад яг нэг ингээд дүнгэж ирээ суудсан. За ингээд нэг юм жоохон awkward жоохон юм ярьж эхлэегүй юм уу гэдэж штэ. Тэгэл яг ингээл цайг нь аваачил тавингууд. За чи хинэ хиний охин бэ? Эн чи хиний охин бэ лээ? Oh girl. Тэр ингээд миний талаар миний урд ярьж байгаа байхгүй юу? Тэгтээ яг ингээд надаас асууж байгаа юм бол байхгүй. Тэгэхээр би тэнд ингээд нэг юм үзүүлэн тоглолчиг аа наа чин тэрний охин штий. Аа санжийн оо уу гэд яг ингээд тэр хүмүүс ингээд яриад байж байгаа бол би тэнд яг тийм ээ. Тэр чин би байна. Тэгэхээр надаа бүр амар юу байдаг за. Тэгээд яг ээждэг айлах юм биш үү? Шалах бодлоо. Би ээждэг нэг айлах юм биш за. Тантаа тэг. Би ээждэг манай их ч ээждэг амар айлах юм. Би бүр аваахан бүр carbon copy. Тэгээд тийм болохоор яг ээждэг айлхан байна гэж хэлж байгаа хүмүүс бол бүгд тэ худлаа ярьж байгаа. Манай ээж яагаад ч юм намайг ингэж дормжилдэг шүү хаяа. Би түр ингэж тоглоод би ингэж дийслэнгүүд гээд чи ингэж автаа шал царай муутай яг айлхан. Ингэж шал царай муутай яг айлхан байх. Чи намайг дөрөөсөн бол хамаагүй хөөрхөн байхгүй юм аахгүй гэж амар шоолн зоо намайг. Sorry girl. Би өөрөө хөөрхөн гэж боддог. Би тэрийг бас мэднээр коммент хийдэг үүрээ. Тэгээд түүе хүнтэй суухгүй муухгүй муу оройтлоо мориотлоо гэж 24 настай охтууд хэлж байгаа хүмүүс байгаа юу? Тийм хүмүүс байгаа болоо тэдрийг бөөнөр яаж боловлох уу? Дараа жилээс өмнө таслан цогсоох хэрэгтэй байна. Йоо за бүр үнхээр тий хуучинсаг юу ээдийн ингээ ярмаар байла дотны айла бла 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 эмзэгэлтгүй байсан ч гэсэн ядаж тэрийг дор хаяж 30-аас дээш тасны эмэгтэй хүмүүс хэлэлтэй шиг зүгээр болио ёо. Үнэхээр тэрэн ч гэсэн ядаргаатай ч гэсэн төмч 20 хэдэн насмастай хүмүүс тийж хэлээд байгаа хүмүүс бол үнэхээр бүр дэлхийгээс амар тасарсан байна. Stop it. Тийм байна. Гэтэ азар манай цагаан сар яг манай гэр бүлийн цагаан сар бол би яг нэг тийж юу гэх үү? Манай гэрийнхээ угаасаа цөөхүүлээ болохоор би нэг амар сайн мэднэ. Тэгээд юм сонин солиотой юм хэлэх юм бол та ч одоо юу яриад байгаа юм бэ агаа гэдэг ингээд хийх үү. Хоорондоо жирийн одоо юу гэх үү халилдаж болдог тийм гэр бүл учраас. It's okay. Тэгээ цагаан сараар миний хамгийн дуртай зүйл би ч тэгээ цагаан сар тэмдэглэгийг одоо 6-7 жил болж штий. Тэгээ санахад бол би нэг юм хүүхд байсан шиг л санагдаад байгаа цагаан сар гээд дурсамжаа санахаар. Тэгээ цагаан сараа миний хамгийн дуртай дурсамж юу вэ гэхлээр манай гэрийн ингээд одоо юу гэх үү. Жохон юм юунд ч нэг тийм сүрхий хэрэгтэй биш. Тэгтээ хүй энийг ингээд хэрэгтэй нэгэ тэгвэл ингээд босход бэлэн байж ах хэвээр нэг юм хитэн хүмүүс ингээд бүрлдчихдэг байхгүй юу? Бөөндөө ирсэн бахад. Тэгээ тэрэн дэге би орчин цаав. Яагаад гэвэл ингээд миний дээр мэрч ингээд амар их юм зарлахт явчих болох хүмүүс зөндөө байгаа за. Би бол нэг тийм жохон ингээд чи холуур байж. Яг надаа яг ингээд цаа манай гэрийнхэн заримдаа. Гэрийнхэн жохон манай ээж заримдаа ингээд чи заа. Чи гай болохоор заа болтхоо. Тэгээ тийм зайл гэж байгаа юм бол. Тэгэл. Тэгээ тийм болохоор би ингээд жоохон юм хүмнаас жоохон холуурт ингээд бэлэг мэлэг өгөх болохоор ингээд нөө нэг гэрийнхаа мисний юм болохоор ингээд бэлэг барьж ирдэг. Тим ажилтайсах байхгүй юу? Тэгээд тим үед чи ингээд тиймэрхүү хүмүүс нь бүрэлдээд хүчтэн заяа нэг өрөөндөө тэр цаана ингээд айлын хүмүүс хүмүүс. Тэгээд тэр өрөөнд лайв болж ер нь бол тэр хүмүүсийн нөгөө нэг бага насны хүүхдүүд ингээд хүрээд ирцөө. Тэгээд тэр хүүхдүүд ингээд тийч нэг хүүхэд унтчих мууц. Тэр аяа хөвгшөлтөө тэг цагаан сараар юм үлмитэн хүүхд мөх зүгээр унтчих. Тэгээд хажууд нь яг ингээд хүүхэд харж байгаа нэрэдлэр бид нар ингээд 13 дэх заяа. За 13 даад болохгүй бол худлаа ярина. Худлаа яриад болохгүй бол бид тэрийг амар тоглолт үзэж ингээд үеэлүүдэрээ нийлж хагаад ингээд сонин дээр ингээд харахгүй үдэг цаагаад тэгээд зогцсон тэр үсэг нь одоо чинь э байх юм бол эгэр ихэлсэн амтын нэр, эгэр ихэлсэн алдартай хүний нэр, эгэр ихэлсэн бла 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 гэдэг юм. Тэгээд тэрийг хамгийн төрүүлж дуусгасан хүн яаж матаг тийм. Йоо. Цагаан сараар нэр үнэхээр гоё ээж. Тэгээд тэгсэн чи хүү энийг удаа. Би цагаан сараар өөгийнхөө архив хулгайлж ууж гисэн. Би та нарт тэр түүхийг ярьж хүү. Тэр бүр амар сонирн байсан за. Ийм бүр амар хөвгчлөттэй юм шиг. Ингэсэн баггүй. Цагаан сар болоод ингээл амар хэм болоо. Тэгээ нөгөө нэг манай өвөгийн ингээд тэр чин дээр үүд чи өвөгийн аяганд мөнгө аяганд дотор өвөөд ингээд архи хийгээд үлдээчихдэг гэсэн баггүй.
Тэгэл яг уу үлдээчихч яг уу зүгээр ингээд уудам уугаад ингээд үлдээчихдэг ч юм ингээд ширэн дээр юу нь бол арих байж штэ. Тэгээ тэгээ би тэр ингээд тэр мөнгө аяг цаг амар жоох хөхтэйсэн за би миний бодлоор би бүр үнэхээр үсрээл нэг 9 ч юм 10 настай л хөхтэйсэн заа юу. Тэгээд ингээд тэр мөнгө аягыг хараад ягаад ингээд өвөө ханцаараа юм гоё аяган дууд юм бол гэж би амар бодчихсан ахгүй тэр үед. Тэг ингээд очиж харсан чи ингээд дотор нэг юм ус шиг юм хийцэн за. Тэгтээ ингээд үнэртгээр амар сонио үнэртэй. Тэг би бодохгүй юу. Энэ ингээд юм энэ аяган дотор хийчихээр ингээд өөр амттай болдог болохоор өвөө юм аяг таамбахтай гэж бодохгүй юу. Ёо. Хүүхдээсэн гэхэд миний логик бүр амар угаас тий. Шууд өвөөгөө амар бол. Энэ өвөө одоо яхаараа ингээд ганцаархнаа юм гоё аяг маяг. Тэгээ би тэмжээнээс нь аль хин амсаж үлээ. Тэг амсан чи мэдээч тэр чи муухай ойлгүй яхав тэг бүр үнээр ийвэл so disgusting бүр амар байлэрсэн цаа. Би тий ингээд нүний хүүхд болохоор ингээд хоолоо харсаад өвдөөд тэг хүнд хинт хилийхээр ингээд айгаад байгаа юм чи. Тэг тэмжээний ингээд суугаад амар сонирн болж ирсэн ч шүү. Хэдэн секунд. Тэгэл яах вэ? Дараа нь би томроод ойлгосон л дээ. Өө тэр чи яг үндэ гоё мэдрэмж өгсөн юм байна. Тоосима. За. Би өөр нь одоо жоохон битүү ярьсан чи амар юм мэдмэр санагчлаа. Тийм болохоор би юм мэдлээ маань ахаа. Миний эргэн ирэлтийн бонус бичлэгийг үзэн баярлалаа. Би тэгээ одооноос 7 хоног болгон бичлэгийг сайн хийх гэж хичжээ нэ. Good night guys.